Сайн бацхан уу? За бүгдэнд нэг үг юм дий бүгд. За бүгдээр өнөөдөр тий хүлээгээ хэлэхгүй штэ. Сайн бацхан уу? За бүгдэнд нэг үг юм дий бүгд. Бидний хайрын түүх. Окей. Тэр өрсөв гавар тав үтгэлээ. Окей, юу? Тэгээ, тэр болоод тэгтэй байл гэдэг нь утгатай юм шиг. Сэмбэт хано, нёкавад. Гүшэн. За, өнөөдөр бидний хамгийн анхны блог тавтай морил. За, өнөөдөр бид хоёр болохоор анхныхаа блогоор бидний харин төгсөдөр ярихаар болсон байгаа. За, бид хоёрын хувьд болохоор анх 2000 багта 16 оны 2 сард 16 оны 2 сард танилцчихсан. За, тухайн үед болохоор яг би 2015 оны 12 сарын дундор 2 дугаар курстээ сургуулийнхаа оюутны татвар яринд орж исэн. За, тэгээд тэр нь бол байранд ороод яг удаагүй байсан чинь нөгөө 1-р семестрийн амралт 1 сард болоод тэгээд бүх хүүхдүүд ер нь бол хөдөө орон нутгаар гэр гэр лүү харьцгаагаа. Тэгээд буцаад 2 сард хүүхдүүд хичээлдээ 20 дугаар семестр эхлэх ер нь бол орцгооч эхэлсэн. За, тэгээд тухайн үед би өрөөндөө байжсэн чинь манай өрөөний хүч нөгөө өрөөгөө цэвэрлэх гээд фогшүр хайгаад болохгүй юм гэхгүй юу. Тэгэхээр би нөгөө мэдхгүй ш тэгэл. Тэгээд тэгсэн чи цаагаар нөгөө фогшүр л асуугаа яваад байгаа л тайсан. Тэгээд тэгсэн чи би нөгөө өмнөх өдөр нь манай хажуу өрөөний банд нөгөө манай фогшүр яг авсны гэргийн санам готоо би нөгөө өрөөнд нь очоод тэгээд фогшүр авах гэсэн нөгөө манайхаас фогшүр гуйж авсан банд маань өрөөгөө салцсан гээд тэг би аль өрөөнд орсон гэсэн чи доор хоёр давхртал аль нэг өрөөнд нь орсон бахта доогуурлаа гаах гэв. Тэгэхээр н доошоо нөгөө хоёр давхртал буугаал фогийн шүрний хайрал гарч байгаа шүү дээ. Тэгэл хайгаа явж исэн чин хамгийн наадлын өрөөнөөс нь явж байгаа байхгүй. Тэгэл нэг өрөөлөө орсон чи бүр ингээл нэг хонд ингээл цаашаа гарцсан. Өрөмөрөв ингээд амар цэвэрлэлсэн. Хөгжим хөгжим тавьсан. Гарцууж байгаа. Тий, гарцууж байгаа болсон бүр ингээл амар сэнгээс огсож байна. Тэг би хаалганы хам хажууд руу гарсан чи яг манайхтай адилхан хогийн шүр байдаг байхгүй. Тэгэл би тэгэхээр нэг тэр үед аль нэг нэг манай хогийн шүр байна гэж утцсан. Тэгэл нөө цаашаа гараад зогсож байгаа. Хүүе тэр чинь олчих хаалгад огцорсон байна шүү. Тэгэл тэнгүүтээ хүүе энэ нөгөө нэг манай хогийн шүр ах шиг байна гэж хэлсэн чинь. Үгүй над чинь өөр хүүхдээ хогийн шүр гэлээч нэ. Тэгэхээр үгүй ээ яалч го манай хогийн шүр юм гэл. Тэгээд даваартаа таарсан чинь бүр ингээд скотч мискотч аа бүр ингээд хуучин аа хуучин скотч цэн бүр нэг тийм хогийн шүр гэх юм. Манайх бол тийм байгаагүй юм. Тэгэл би тэнгүүт нөгөө бандсан ч юм уу яриа утгсан ч юм уу тэгэл нэг оо тийм үе ямар сайн юм уу нэг ингээл тэгэл ер нь л өрөөнөөс нь ах гараа авчихсан тий. Тэгж л ер нь л албан ёсоор би биний ах харчихсан тий. Тэрэн дээр олол тий яг нөгөө нэг өрөөгөө яг айгуу гой цэмбилгээл цэвэрлэл байжсэн чинь хойдлтэйг ингээд бүгөөс яг хаал гонгорхой үлдээсэн байсан. Тэгсэн чинь хаалга тогшол тэгэл нэг эргээ харсан чи айгуу хөөрхөн тэм нэг айгуу хөөрхөн жаах охин тий. Тэр хоолой нь айгуу гой таалагдсан шууд ингээл сайн байна уу чиштэй мэдхгүй яг тухайд айгуу тийм нэг амар гой хоол авсан байхгүй бүр яг шууд ингээл хараалч юм уу тий чихэрээ сонсоод ч юм уу шууд ингээл баг анхны харцаар би оролдуулсан баха тухайд л тий тэгэл насан чи үе энэ манай хогийн шүр байна гэл тэгэл битээ хоёр болохоо хогийн шүрэн дээрээс бол үгүй мөн биш гэл баха яаж ачаагаал тэгэл энэ хүш болохоор ингээд өрөөлөг явчихж байгаа байхгүй. А тухайн үед болохоор тэр нөгөө нэг манай хажуудлын өрөөний найз юм аа хогийн шүр нэг гуйчаад ингээд яг нэг гуйчаад хогоо шүрчээ байжсэн чийг тийм болсон байхгүй. Тэгээл энэ хүшээ гараа явсны дараа би бас нөгөө найзаасаа асуугаал. Хөөе андаа энэ чийг хаана мэдэм бэ? Хэдгүүр өрөө юм бэ? Хин гэдэм бэ ч гэдэм юм. Тэгээ бүх юм ингээд судлаад мэдээл. А тэгээ фэйсбүүк нь бас олоод авцсан тухайн үед тэнгүүтээ бүр өрөө ингээд бас тэр чиж юу яж байгаа юм аа Facebook-ын олоод авцсан. Аа тэгээд нөгөө нэг юу явуулах уу? Найзын хүсэлт явуулах уу байх уу гэдэгт тэр бас нэг өөртөө алдчихад байгаа шүү дээ. За бас яг ингээд дарах гал нэг ичингүрэн балаарач байгаа уу бас ингэж ингээд тэгж тэгж байгаа л нэг найз хүсэлт бол явуулсан тэр өрөөнө. Тий. Тэгээд ер нь бол тэг явандаа ер нь бол чадлж эхэлж байсан тий. Тэгээд амар хайрнаас амар зөв үн тий. Тэгээд ер нь бол өглөө ингээд сайхан амарсан уу өдрийн минь орой сайхан амраарай нэг юм уу нэг юм уу таахдаг байхгүй яа бас яг тийм
Тэг ер нь бас тийм их юм бичсэн. Тэг тухайн үед нөгөө манай хүмүүс бас төгсөхгүй үрсэлсэн тий. Диплом бичижсэн. Дээрээс нь хажуугаар нөгөө хичээлийн хажуугаар цагийн ажил хийдэг. Тэг нөгөө ресторанд нөгөө зөөгч хийдэг болохоор орой бүр 12:00 чаддаг тий. Тэгээ тийм байсан болохоор тэгээд бараг 2 сарын 20-нд нэр байрны нөгөө хүүхдүүдийн цасны баяр болдог. Тэр бол яг хуу байранд оюутны байранд байхад бол жил болгох нь тийм айгуу гоё идэвхжүүлэлт явдаг байхгүй юу? Манай нэг байрны үндсэн дээшээ хитэд ах ихч нар ер нь ингээ гоё зохион байгуулад тийм нэг идэвхжүүлэлт болдог. Яг тэр үгээр нь бит хоёр бас яг таараад. Тий. Над руу нөгөө байрны явуулсан юм да. Цасны баяр болох гэж байгаа гэж тий чи явах юм уу гэж надад чадчихдаг байхгүй юу? Тэг би тэгэхээр нэг байранд нэг сайн таних хүн байхгүй. Тэгээд хэрэгс нь бараг тгий гэлтэш. Тэгэл тэгсэнд нэг надад нэг хэрэг таних хүн байхгүй. Тийм болохоо би бараг явахгүй хаа. Тэг нэг манай өрөөний хнес хүртэлхүү явахгүй гэдгсэн чинь хоёулаа хамт явах уу гэхэл өнгөт нь би бас нэг юм ихтэй үний нэг юм бэ та. Тэгэл бодож яваад бол юм олё гэл тэгэл хайсан. Тэгэл тэгсэн чинь явахаар болоо тэр үед нэг байранд танилцсан нэг охинтойгоо хамт явахаар болчих واخгүй. Тэр чинь хагсаа өдөр байсан тий. Тий хагсаа өдөр. Тий тэгээд явахаар болоод бүгд автобусандаа суугаад тэгээл гисэн чинь нөгөө нүбэ энэ байдгүй. Тэгээл гисэн чинь за бүгд цацсан чи одоо хөдөлцөө мөдөлцөх гэвэл тэгээл нөгөө нэг автобус манд гитэмсийн уртаас хөдлөөл яваад гис. Яг тэр үед хайр чи яг юу гэж хэцээ хүнэлтээ. Яг би байхгүй. Яг тэр чигээр ингэ. Тий. Яг тэр үед чи юм басан байхгүй юу? Би ч нөгөө нэг ажил хийдэн шүү дээ тийм ээ. Тэр ажил дээр болохоор хагсаан бүрийн нөгөө өглөө бол нөгөө ажилчдын хурал гэж болдог байхгүй манай ажил дээр. А заавал ч хурлаа хийчих нөгөө ажилдаа гардаг ч гэдэг юм тий. А тэгээд яг тэр хурал нь 3 цаг эртээ болтой өглөө 7 цагаас очиод 10 цагт ажил нээдэг гэд. А тэгээд яг тэр хуралдаа суугаад байжсэн. Угаасаа нөгөө нэг явна гэсэн ойлголт угаасаа байгаа шүү дээ. Тэгээд менежерээсээ би тухай хэд айгүй их гоож жагаад би ийм ажилтай байгаа маа гэх тухай хэд үгчлээд бас судлаа яриад ирсэн. Судлаа яриад тэгэл ийм ажилтай байна гэж гоож жагаал яваал. Тэгээд нөгөө нэг автобусанд манай бас хэдэн найзууд байгаа шүү дээ. Тэдэн лүгөө яриад за манчин ото яг ингээд ажиллаас гарч ийна. Та нэг ингээд энд ингээд байж ингээд тэгээ 3 дугаар сургууль дээр ардын эрх хэм бодол дээр зогсоож жагаад тэгээд Тэгээд би нөгөө за одоо гэсэн худлаа гараг гэл тэлбэр батцсан гэл цохоор юм гараад байдсан чил гээгэнд автобус ингээл явж ясна нэг удаа биш тэг тийм зэрэг 3 дахь сар болгож чинь итгэн бодлоо те тэгэл явж ясна гээгэнд цогссон чил нэг хитэн хүмүүсд орчиж байгаа алтаа тэгсэн чил автобус нь хүмүүс өөмөө гэл харлаа тэгэл би гахаад ингээл гарсан чи өө нөгөө гарчээ лаг нүдний шил мэлтэ өөдөө зон гэд масаа Тэгээд тийм ч аа гэжсэн. Тэгэл тэгэнгүүт нь харсна авир баярлж маярлаа. Тэгэл нэг тэгсэн амир хараагүй царилж маярлаа. Тий. Яг хараагүй царилж ингээл нөгөө нэг цонх руу хараал ингээл тээ юм уу. Тэгээд ямар ч хэлсэн бойноор тэгэл явсан. Тэгэл цэцэг хүн дээр очиод бүх хүмүүс багт олж хуваагдал нөгөө цэцэг хүний ойрлол руу уралдан гэдэгдэг аахгүй. Тэгээд тэнд битэр нэг баг болцсон. Тэг би ч нэг багасаа юу нэг бие тамиг хийлээ жоох муу ахгүй юу. Тэгэл тэгсэн чин дэшээ гарах гэсэн юм аа бахартаа дамсгаа даа. Тэгэл тэгсэн надад дээр үрчсэн бэлэг өгсөн юм байна. Бэлэг өмсчих. Хойш нэг баг юм биш. Тэгэл ер нь л дэшээ гарчсан. Тэгэл дэшээ гараад очисон чин нөгөө нэг амар гоё те. Тэгэл бүр ингээд татал цав цагаа. Яг нэг үлгэрийн юм бит. Тэг амар гоё манан зам дээр тэгэл мотнууд дээр нээр гоо цаас мас тогтсон битүү ингээл цавцаа. Тэгэл энэ юу тэмцээнд орно нөгөө уралдах. Тэгэл тэгснэ тэл нэг хүмүүсийн хата хоорондоо танилцаал чиний хобби юу вэ? Хэн сэтүүлээ вэ? Мэдүүлээ яг нэг тиймэрхүү асуулт явдаг. Тэгэл хорноо нэг тиймэрхүү юм яриад ингээл амар тайван алхаж малхал. Тэгэж юу нь бол анх альбиосоор юу нь хорондоо мөксөлжсэн тийм. Мөксөлжсэн тийм. Тэрнээс хойш очим бас тэгэж явснаас хойш илүү яг бас уулзах гэсэн багталтаа тийм нэг байранд байдаг болохоор тийм дээр дор давхар байдаг. Тэгэл хичээлийнхэн хажуугаар ажлынхэн хажуугаар хоорондоо ингээл юу нэг баг өдөр болгон тийм номын санд хамт хичээл бичлээ хийгээл тэгэл юм хүм ярд суугаал. Тэгэл удлуун нөгөө нэг Мартин Эмэн болоод байрны хүүхдүүд маань охтуудаа баярлуулахар болоод мэдлэг гитар мутар талаас доомод ягаад хөгжөөн тоглолт байранд болвол ялдаж шүү дээ амар дурсамж ихтэй. Тийм манай байрны гоё тийм гитар тоглолал. Тэгэл үйл ажиллагаа болчоод бүгд өөр өөрөлөг орцгоод байгаа байхгүй юу? Тэгэл нэг манай өрөөний хинч бас Мартин Эмэн болохоор бүгд өөр нөгөө нэг чинь дандаа баяруудыг аягаа гоё гоё тэмдэглэдэг. Охтууд болох гоё гоё. Тэгэл амар гоё ширээ мэрээс сал яйдсан чинь над руу чат ирж байна.
Тэгэл чат харсан чим өрөөнийхөө үүдэнд гараад ирэв. Тэгэл гараад ирсэн чи аа өрөөнийхөө нэг бэндтэй те лакосчом чаг үссэн. Үсмэсээ гээлт заа тэгсэн надад цэцэг өгөөд нэг мэдлэгээ өгөөд хүзүний зөвлөлт өгөөд мерси өгөөл. Тэгэл баярын мэндүр гээл. Тэгэл ер нь өрөөлөг явчихдаг байхгүй. Тэгэл би өрөөлөг аварч чил нөгөө мэдлэгээний цаас харсан чи нэг амар лаг шүлэн мүлэг явчихсан даатлт нь. Хоёулаа үерхи. Тэгэл тэгсэн. Тэгэд нэг Мартин Дайнаар ах 16 оны 3 сарын 8-нд намайг надад үерхи гэдэг санд тавьж ийлээ. Тэгээд тэрнээс хашаа бол яг хав өдөр алга ингээл хоромтой ер нь уулздагаар уулзаал намайг сэтгэл хөдлөл хамтдаа хийгээл. Тэгэл тэгэж би ч нөгөө хариугаа өгөхгүй бас нэлээд удаа явсан. Нэлээд ч хүлээсэн шүү дээ. Тэгээд одоо шүү дээ. Нэг хариу өгөлтөн дээр амар үнэтэй басна. Тэгэл нэлээд удаа яваал мага сар гаран болоод би хариугаа өгөхгүй яваалсан. Энэ хүлээг хэлсэн тий. Тэгэл тэгснэ 4 сарын 11-ний өдөр үстэй битэр нөгөө уулздаг ясаараа уулзаал юм яриад зогсчихсэн чинь би нэрээ чамайг ажлынхаа найзуудад оюутан ангийнхаа найзуудад найз охноо гэж хэлсэн шүү дээ гэсэн үг байхгүй. Тэгэл тэгэхэр нь би аа цэлмээр яваа хэлэхгүй юу та гэж хэлсэн чинь аа зүйл таа гэж дэлгэснэ шууд нэг юм дөрөхгүй ч наа цаца би өрөөний хаалаа чат чи за гэдэг тэгэхэр би брэнд гахал За гэж бодлоо. Тэгэл тэгснээ өрөөлөгөө хараад байдсан. Надад ч тахал чат ирдэг байхгүй. Тэгэл тэгсэн чи уусан чи би энэ хүчээр амар удаа хүлээлээ. Би өстэй амар би чамайг хэлдэг хэзээ ч гомдохгүй мундахгүй. Би бүр амар гайхсан заа юу. Тэгэл тэгсэн чи намайг зөвшөөрсөн гэж бодсон байх. Би тэт зүгэл болно. Эхмэр хэлэхгүй идэл гэдэг үг хэлсэн заа уулын л өвхт тийм чүшүүрсэн юм бол дотор бодоогүйсэн. Тэгэл өрөөнийх энэ нөгөө нэг хич нартаа ер нь байга ингээл бас юм удаа хэлчихдэг. Тэгэл тэгсэн чинь бас наваг Невкаг амар PR дэж мартаа. За ер нь хөөрхт Невка чам энийгэл явчихдаг. Тэгэл үрхэхгүй юу даа үрхэхгүй даа гэхэл. Тэгэл нэг үрхэжтэй. Санамсраг байдлаа ингээл байна заа яваг. Сараатай санамсраг шүшүр тэгэл. Тэгээд ч бас нөгөө тухай удаа ер нь надад өөрийнх нь харилцаа амтлаа байгаа байл нь ер нь бүгд таалагдчихсан болохоор тэгэл үрхэцээ. Тэгээд бит хоёр чинь одоо ч өнгөрсөн хугацаа нь одоо тавтах жил рүү орчих. Тэр юу ихтэй. Өнгөрсөн хугацаа гэх юм бол бит хоёр хүч төрхөө ярьжсэн тий. Одоо яг ингээд үргэлжлээд хоёлаа баг 5 жил болчих чинь аа. Тэгэхэд одоо ингээд өнгөрсөн хугацаа ингээд бодоод үзэхээр хоёлаа баг үргэлжлээд жил жил гар болж байгаа юм шиг. Жил мэл болж байгаа юм шиг санагдах юм аа. Хайр тус тий санагдгүй гэл. Би тэрт тэгээ санагдав хоогт нэг утцсан биш нэг шинээрэл байгаа хосууд шиг сайхан танилцсан юм шиг ингээд тэгээ бас энэ нь би тэр нөгөө нэг харилцаа анлага айгуу чухал нөлөөтэй тий. Одоо жишээл миний хувьд нөгөө нэг одоо амар гэрх тэгээ тэмүүл нимкагийн хувьд одоо нөгөө нэг ер нь ингээд нээр чинь бас амар ажилтай бас айгуу ухаантай нөгөө одоо имптөний амар хүндэлдэг одоо жишээл надад хүртэл ингээд бас ингээд хүмүүстэй би одоо жоохон таарамж муутай харилцаатай үсэнгүүт хайраастай ингээд тэглээл гээл тэгдэг штэ юмтэн чинь тэгэл тэгэнгүүд үүдээс тэгэнгүүд шууд ингээл үгүй хайраа яах гэсэн тэ өөр юм ингээл битээ юм таваа битээ таваа битээ тэг гэх юм хайч хайч гэх юм хайч хайч гэхэл ингээл амар хөрхөнийг цаана санаг тэгдэг тэгэл ер нь л амар тэгээ миний баатар шиг ингээл чадахгүй мэдхгүй юм дээр шууд гарч ирэл ингээл амар гой асуудал шийдэл өгдөг. Тэгэл одоо битээр нөгөө нэг ах тэр цасны баяраар ах миний ганаас хөтлөж исэн гэсэн штэ тэгэхэд ч юм тэрнээс хашаа ингээл битэр өдөр алга уулздаг байсан. Өөрхөө эргэтлээ өрсний дараа ч гэсэн ингээл уулздаг гэсэн. Тэгэхэд чинь бүр ингээл дахиж миний гарнаас тэрнээс тэр цасны хараас хөтлснөөс хашаа ер нь амар удаа 2-3 сар миний гарнаас чөтлөхгүй, тэмрэгчгүй, багцар дээрс ч үнсэхгүй тий. Тэгэж бүр амар удаа. Тэр чинь бол яг удаас нь чи яг угаасаа яг айгуу тийм ингээд нэг энэ хүн надад айгуу тийм нандин тий. Тий айгуу тийм нандин ухраас би бол нэг ингэж халдж чадахгүй байхгүй. Тэр дээр цаана нүхтлээ амар гой санагдчих юм. Тэгэхээр энэ бүхэн ингэж эргээд харахад ингээд айгүй тэр нандин тийм бүхэн ч гэсэн одоо байгаа. Одоо ингээд би нэг бит хоёр одоо өнгөрсөн хугацаанд 4 жил гараг үргэсэн ер нь бинээс огт нэг ч удаа салж үзээгүй. Яг хоол мэдээж байсан хоногуд байгаа. 7 хоног байсан. 7 хоног л тийм байсан. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд ер нь ингээд энэ хэвээрээ байна гэдэг чинь бас нэг бодлын бит хоёрын харилцаа хандлага маань бас айгуу бас тийм давуу тал гэж аа тийм ер нь бол миний хайр чинь гэсэн айгуу тийм ухаалаг ер нь одоо ингээд яг бодоод үцхэд айгуу тийм ухаалаг хамгийн анх яг хүшт би яг яаж дууралж исэн бэ гэх юм бол тэр нэг амар гоё сэргэлэн зан гэж яддаг байхгүй сэргэлэн зан тэгээ өөр айгуу хөөрх инээдэг хоолаан байна тэгээ айгуу тийм нэг дөнгөсө хэлсэн штэ тийм нэг нандинд нэг жоох юм тийм нэг
Тийм ер нь бол зүйлүүд нь намайг их татдаг. Одоо ч бас айгүй татдаг. Маш их сэргэлэн, ухаалаг, дээрээс нь айгүй их ажилласаг. Битээр яг ер нь ийм байдаг байхгүй. Би одоо энэ хүнштэй одоо яг өдөө хүртэл ингээд битээр ханилцсан, өрхөж байгаа. Ханилсан ч гэдэг. Тэ өдөө хүртэл ингээд өрхөж байгаа. Тэ энэ хугацаанд бол яг би энэ хүшээс нэг зүрүү ч юм уу нэг энийг ингчмээр байна. Энийг тэгчмээр байна гих болгоно. А энэ хүш бол яггүй яахан би арай энийг инги энийг ингчээ гэхсэг. А би нэг ганц хэдэн удаа зурж ирс. Гэтэ тэр нь дандаа миний буруу болчихсон. Дараа нь эргээд арахад дандаа энэ хүшийн зүв ба. Тэгэхээр ингээд асуудал толгоо юм уу тариа. Нэг цаас аваад иртээ гэлтэгдэв тий. Цаас аваад иртээ арай. Би айгүй урд аваачихчих нэг хүш. За хайр ингээд инги инги гэд бичээд өгчээд айгүй урд бичээ. Тий одоо ингээд энэ асуудлыг хоёлаа яг ингэж хийдвэл хоёул нь гарах уу даавар юм бэ? Ингэж хийдвэл хоёул нь гарах уу даавар давуутал тал нь юм бэ? Айгүй сатал та. Ер нь бол дандаа ингээд хоёлаа асуудлыг ингээд асуудал дээр шийдвэр гаргах гэдэг тий. Айгүй их ярилцдаг. Одоо өөрсдөө ингээд айл болох. Одоо ямар нэг одоо санхүүгийн хувьд ч тийм үү? Ямар нэг асуудал дээр ч тийм үү? Айл болох. Алтагдлаар орохгүй тийм баг зардлаар яаж энийг хялбар шийдэх үү илүү хоёуланд давуу талтай айлулах тийм асуудал болохгүйгээр шийдэх үү илүү их хэцдэг тийм тэгэхээр маш олон юм ер нь бол давуу тал байдаг одоо жишээлбэл эмгтэн хүн чинь бас нөгөө нэг цаанасаа нэг тийм эмгтээлэг цан нь бас байж ич хүмүүсийн хооронд харилцаа илүү гоё болдог тийм үү одоо магадгүй эмгтэн хүн нөрөө яг эрэгтэй хүнээс ялгахгүй цан характертэй үйлдэлтэй болоод ирэнгүүт бас нөгөө хооронд аюу тийм үндэ харилцаатай болж хэл дэмшиг санагддаг. Тэгээ бас эмгтээчүүд нь бас эргэлээд эрчүүд нь хүртэл бас нөгөө эргэлүүлээд тийм. Одоо ер нь бол би нэг охин шиг л тийм. Ер нь бол яг одоогийн байдлаар хэм бол энэ хүшээ хувьд бол би аль болох аав шиг байхыг хүсдэг. Ер нь хичээж явдаг. Тийм. Тэгээ цааш цааштай ч юм бол би бас адаглаа цааштай охинтой болно. Хүүхдүүдтэй болно. Тэр хүмүүст бол яг л нэг аав гэдэг та юу гэдэг чинь тий маш сайн аа байхыг хичээдэг л дээ. Хайр халамжийн мэдрэмж. Тий хайр халамж. Чаднал гэж боддог шүү дээ тий. Гурсан хугацаанд бол маш олон таваагдсан гэдэг. Одоо жишээл ер нь ингээл тоочод байвал зөндөө сайхан сайхан зүйлүүд байгаа тий. Мэдээж бас мэдээж өөр хоорондоо бас тодорхой хэмжээтэй жижиг сайхан зүйлүүд бас тал мэдээж үйл ойлголцол бол үүсчихэл хэсэн. Тэрийг бол хамгийн гол нь яг үл ойлголцод үүссэн. А тэрийг хоёулаа хамтдаа ингээд даваад гарчин гэдэг чинь бас айгүй. Одоо би тэр яг жижигхэн юмнаас ер нь л нэг яг муудалцахгүй байна л та. Тэр үнэхээр том муудалцаад байдгүй. Жижигхэн жижигхэн нэг жоохон юмнаас одоо би нэг гомдож мөрөндөөл эргэлж мэрхэлж байгаа л намайг эргэлэх гэсэн чи эргэлүүлэхгүй гэдэг ч юм уу тийм үгүй энэ дээр юмнаас олж боддог байхгүй. Тэгээд хүмүүс хараад ямар жоохон юмнаас л тийм гэсэн юм хаяа тийм. Тэгээд тэгснэ тэр нь бол нэг жоохон байж байгаа л. Тий. Одоо манай го надаас ингээд дуучлах гэдэг ч юм уу би эсвэл жоохон надад ингээд гомдсон юм шиг юм анзаараал янгууд нь. Сая ер нь надаас дуучлах байхгүй шүү хин даа. Очоод жоохон өөгөө энэ төргил тэгээл ер нь бол нэг итгэн минутын дараа илэрх байдал. Ер нь бол их буулт ихтэй тий ойлаа. Би бинт айгүй сайн буулт ич чаддаг. Ер нь бас нөгөө нэг одоо би ч нөгөө нэг бас тийм цаанаасаа тийм хөвгөлтэй ч юм уу тий. Тийм нэг яг өнөөдөр нөгөө нэг ихний болгоо болохоор жоохон би ч юм болвол ер нь бол тийм бас нэг хайхтар хөвгөлтэй ч яг их хэрэгтэй үедээ хөвгөлтэй байж чадна а дуугүй байх үедээ яг ер нь бол хөвчлэн дуугүй байх талтай байдаг тий. Гэтэ одоо ер нь яг ингээд би ч өөрөө тийм амар нээлттэй нүн хайр юу гэдэг бол өндөрмагийн тий. Тэгээ ер нь бол энэ шиг анх нөгөө нэг ингээд битэр ч үргэж чагнал ашин үеийн өндөрмагийн нэг хошин шиг байт юм а эргэлдэж штэ ч гэдэг ч л нэг боё нэг сүү тавих гал нэг найзуудаа ингээд гэрт нь аваачсан нэг яац мэдвэл нэг тэр жүжигтэй бараа тий Шакира шиг эргэлдэж штэ та наа барахгүй марахгүй гэдэг нь яг тий би ч өөрөө нэг ингээд байж чадсан бака гэдэг нь жүжигтэй би ч өөрөө нэг ийм хэмэл таахгүй тэгэл чи андаа мандаа адрууж байгаа тэр ийм хүмүүс нь бас айгуу гоё тий татан штэ юм тий чимэг хүмүүстэй ингээд багтай амьдрал хөвчлөлтэй айл болох тийм эрэг дулаан урамсгал бүрдүүлгийг үзтэг юм уу гэх. За ер нь бол нэг юм их байна. Би тэрийн ер нь бол энэ блог хийж байгаа санаа гол утга санаа маань чихэн зорилго маань ирээдүг харсан. Ирээдүйд бол
хэдэн жилийн дараа за магадгүй олон жилийн дараа бол эдгээр энэ болоод маань бид нэр эргээд нөгөө залуу насны нэг амьд болж байна. Ер нь бол маш их тийм нэг үнэт зүйлс болж байна гэж харж байгаа тийм. Нүүн нас үл хамгийн том үнэт зүйлс бол хаа гэсэн үгнээс энэ сайхан одоо бүрсэн жа хуваалцаа өнгөрүүлэхийг хүсэв. Тийм болохоор энэ хөө болоод маань хийхээр басмаа. Тэгээд энэ дараа дараагийнхаа блогуд дээрээ та бүхэндээ үнэт ахгүй хөгжилтэй шинэлэг илүү гоё нээлттэй гоё гоё зүйлүүдээр иргэд онцголно. Бид хоёртай хамт байгаарэ. Тэгээд энэ хүү YouTube channel-аа мөн subscribe дараарэ. Доор бидний subscribe-аа like-ээ. Доор анаа хүсэж байгаа зүйлээ дэмүү comment-д бичээрэй. Баярлалаа. Бид болцгоо.